За Баянгор аймагт маань шин зөвшөллийн бүшгүй дахин төлөвлөлт явагдаад айл эрх болон аж ахуйн нэг шалган байгууллагын хэвлэлийн сасан бохир усыг татан зайлуулахын тулд эхлосийн цэвэрлэх байгууламж баригдсан байгаа. Энэ цэвэрлэх байгууламж маань 128 метр кубын хүчин чадалтай. Одоо 2021 оны 10-р сард эхлосийн цэвэрлэх байгууламж маань баригдаад ашиглалтанд хүлээлгэ өгсөн. Энэ 21 оны 10 сарын 1-ээс ахгуулаад цэвэрлэх байгууламж эхлосийн систем маань бүрэн ажиллаж одоогоор хэвэн ажиллаж эхлээд явагдчихэ. Үйл ажиллагаа хэвэн жигдрээд явж байна. Эхлосийн цэвэрлэх байгууламжийн маань давуу тал нь болохоор үнэр байхгүй. Бас ашиглахад хялбар. Одоо хэрэглэгчд нэмэгдээд хэрэглээ нэмэгдсэн тохиолдолд блоко нэмээ чааж нь өргөдгөхөд явахд боломжтой хорхиг гэрээ давуу талтай байгаа. Цэвэрлэгдэж гасан цэвэр усан маань 96-аас 99% цэвэрлэгээтэй дахин ашиглах тийм боломжтой. Манай аймгийн хувьд болохоор био цөөрөн байгуулад тэр био цөөрөн төлөвлөлт тэндээ болохоор загас үржүүлгийн газар байгуулахаар төлөвлөгдөд явж байна.